За, сайн байцгаана уу? Өнөөдрийн бичлэг та нарт нэг бол ийм стикер бол стикер авмаар наамаар үе байдаг. Байдаг хүмүүс нь нааш анхаалаа татараа. Энэ Colinates гэдэг нэртэй одоо ном хуудас руу орно. Тэгэхээр одоо миний бүтээсэн бүх номууд бүгдээр ингээ гараад ирдэг. Тэгээд та нарт одоо иймэрхүү ном сонирхуулъя. Одоо өөрөө хүртэл ном аядаг. Тэгээд өөрөө болохоор одоо ямар ч хамаагүй ном бүтээж эсвэл өөрийнхөө зургаар бүтээж болно. Тэгээд янз бүрийн өнгө, зүйлс, зураг, өөрийнхөө зураг гээд хамгийн доор нь өөрийнхөө зургийг хийж болно. Син том гэдэг дээр нь дараад, за, би одоо нэг ном бүтээж өгье та нарт харуулад. За, би энийгээр болоод next-ийг дараад одоо ямар хуудас тавих вэ гэдгийг нь олж өрнө. Би new гэдэг рүү ороод баахан стикер шиг зүйлүүд гарч иж байгаа. Эдгэрнүүдээ аль дуртайгаа сонгоод, за, одоо би ном зүгээр бүтээж байгаа болохоор энийг сонгоод, та нарт жоохон харагдахгүй л гэж магадгүй. Гэхдээ энийг сонгоод одоо ингээд хуудсан гараад ирдэг. Одоо наан дээрээ ямар хуудас тавих вэ гэдгийг одоо дээдлийн юу руу дараад, тэгээд ийм зүйл байгаа. Хойдол руу нь оруулахаар яг адилхан зүйлүүд гарч ирээд ингэдэг байгаа. За, тэгээд гарч агаад одоо энийг яах вэ гэхээр одоо нэг юм дээрээ тэгээд ингээд дарах хэрэгтэй. Одоо энэ ном руу ороод нэг хуудас ийшээ ороод стикерээ аваад толгоонд нь ингээд зүүлгчдэг. Тэгээ хувцсыг нь хүртэл өмсөөл тэгэд ингээд утсан дээрээ гоё урагдан гэж байхгүй. Тэгэл утсан дээр ингээд ингээ хувцас өмсүүлж болдог. Тэгээд иймэрхүү стикер шиг нэг утасны тоглоом байна. Та нар яаж гэдгийг хармаар байвал коммент пост хэсэгт бичээрэй. Би коммент хаасан байгаа гэж өмнө нь дамжуулсан шиг тэгээрэй. Тэгээд энэ болохоор олон төрлийн стикер, хоол гэд өөрсдөө хийдэг. Тэгээд өөрсдөө ингээл барьж аваад хийчихнэ. Өөрөө ямар хуудас гэхээр одоо хуудас нэмэх гэдэг дээр нь дараад, та нар жоохон харагдахгүй байж магадгүй дээ. Гэтэ ямар ч хуудас нэмэх гэдэг дээр нь дараар ойлгохгүй бол пост хэсэгт бичээрэй. За, тэгээд яаж устгах вэ гэж одоо буруу ном хийчихвэл одоо гурван давхарсан тэглээ дараад дээдл гэсэн зүйл рүү, устгах гэдэг зүйл рүү дараад config гэдэг рүү дараад устгах болно. За, ингээд бичлэг дуусч байна. Таалагдсан бол лайк дараарай. Subscribe дараарай шүү.